бибигтэйгээ тоглож байж өсч хөгждөг. Гэтэл тэдний тоглох тогломын талбай хэр аюулгүй вэ? Тэд эрүүл аюулгүй газарт тоглож чадаж байна уу? Хамгийн аюулгүй байх ёстой сургуулийн орчинд яагаад хүүхэд амиа алдах болов? Гэвч хүүхдүүд тоглож байгаа дамнасаа алдах эрүүл мэндэрээ хохирох явдал 6 сарын 1-ээс хойш эрс нэмэгдээд байгаа юм аа. 6 сарын 7-нд л гэхэд тогтоолуусанд 9 настай хүүхэд живж амиасаа алдсан бол паркин тоглоом эвдэрч хүүхдүүд гэмтсэнгээд одоо бүр сургуулийнхаа талбай дээр тоглож байсан 10 настай хүүхэд нас орсон гэд шил шилээ дагсан олон хэрэгүүдийг цагдаагийн байгууллагаас шалгаж байгаа гэдгийг мэдээлж байгаа юм аа. Хүн буюу 79-р сургууль байна. Баяндүрх дүүргийн 17-р хороо 79-р сургуулийн хашаан дотор байсан хөл өмгийн талбай дээр тоглож байсан хүүхдүүдээс 4-5 орчим одоо хүүхдүүд хөл өмгө тоглож байсан нэг талын хаалган дээр нь 10 орчим насны 4-5 хүүхдүүд байсан. Энэ дээрээс одоо хаалгач хийж исэн нэг хүүхдээр одоо хаалганы хөндөвч төгөр онцгой асууж одоо тэр хүүхдийн цахимдаг юм тавьж нээс болж нас орсон юм асуудлууд мөн айдлах юм харамсалтай одоо юм хэрэг гарсан. За энэ дээр одоо баянжуу дүүрлэх цагдаагийн 3 дугаар хэлцээс мөн одоо хөдөө мэдээлэлтийн хэрэгнийгээд хэрэг шалгалтын ажиллагаа мөн хийгдэж байна. 79-р сургуулийн цахирал болор эрдэнд хариуцлага тооцоор болсон байна. Түүнийг сургуулийн орчны аюулгүй байдлыг хангаагүй хүүхдийг ялгарсан ёс зүйн мэдгдэл хийсэн гэж үзэж байгаа маа. Бид энэ хэрэгтэй холбогдуулан холбогдох хэд хэдэн байгууллагууд хэрхэн ажиллаж байгааг сурвалжилсан юм. Харьяа байгууллага болох боловсрол соёл шинжлэх ухааны спортын яам хаврын төгсөлттэй холбогдуулан нийт сургууль цэцэрлэгүүдэд хяналтаа сайжруулахын зэрэгцээ хичээлийн шинэ жилийн бэлтгэлээ базах үүрэг чиглэл өгсөн гэж байгаа. Харин 79-р сургуулийн хөл бөмбөгийн талбай хэр аюулгүй байсан бэ? Ямар хяналт шалгалтыг өнгөрсөн хугацаанд хийж, ямар стандартыг мөрдөж ажилласан талаар мэрэгжлийн хэлтийн ерхий газар болон нийслэлийн мэрэгжлийн хэлтийн газраас тодруулахад сургуулийн орчинд баригдсан спорт тоглоомын талбайд тавигдах стандарт шаардлага байхгүй болохоор хяналт тавих боломжгүй гэдгийг хэлж яриа тайлбар өгөхөөс татгалцсан юм а. Тэгвэл үнэхээр манай улсын хэмжээнд сургуулийн орчмын талбайд байгуулсан хөл бөмбөгийн талбай болон бусад тоглоомын талбайд тавигдах стандарт шаардлага байдаггүй гэж юу? Улсын хэмжээнд 60,000 гаруй стандартыг дагаж мөрддөг. Харин хүүхдтэй холбоотой цөөн хэдэн стандарт бий. Олон улсын тэмцээн явагдах боломжтой хөл бөмбөгийн талбайг хэрхэн байгуулах стандарт байдаг вэ? Цаашлаад сургуультай холбоотой стандартыг дурдвал сургуулийн бүс орчимд зам тээврийн ослоос хэрхэн сэргийлэх стандарт бий. Харин стандартлал хэмжилзүүн газарт жил бүр олон арван стандартыг шинээр баталж мөрддөг. Гэтэл альваа аж ахуйн нэгж байгууллага хэрэглэгч стандарт боловсруулах, мөрдөж байгаа стандартыг шинжлэх эсвэл хүчингүй болгох саналаа стандарт төв байгууллагад оруулах хэрэгтэй болохоос өөртөө санал гаргаж батлах хэрэгцээ үндэслэхгүй юм байна. Улсын хэмжээнд олон байдаг хүүхдийн эрхийн төлөө дуу хоолойгоо өргөдөг байгууллагууд ч энэ асуудлыг хөндөн стандарт батлахыг шаардах бүрийн хэрэгтэй юм аа. Хүүхдийн тоглоомын талбайтай холбоотой стандарт бий. 2017 онд батлагдсан шинэ стандарт байж байгаа. Яг үүссэн амь насаа алдсан асуудал дээр бид нар бол ямар тохиолдолд ордгийн бэ гэхээр эрүүгийн процессын шатанд буюу тухайн хүүхдийн эрх ашгийг хамгаалах хууль ёсны асран хамгаалагч байхгүй байна. Эсвэл тэр нь ашиг сонирхлын зөрчилтэй байна гэсэн тохиолдолд бид орж хүүхдийн эрх ашгийг хамгаалдаг. Хариуцлага нэх боломжтой. Хариуцлага нэх бүрэн боломжтой тоо. Орон сууцны дотор гадна талд байрлуулсан савлуу гулсуур болон түүнтэй төсөөтэй тоглоомонд тавигдах шаардлага гэж байдаг ч сургууль орчмын тоглоомын талбай үүнд хамаарахгүй юм а. Хүүхдийн амь нас эрүүл мэндтэй холбоотой учраас тоглоомын талбайд хяналт тавьж тогтмол шалгаж явах ёстой гэдгийг ч иргэд хэлж байсан юм а. Би одоо 3-аас 6 настай хүүхдүүдээс л гаргаж байна. Тэгээд яг бие даалгавраа гаргахаар үндэ эрсдэлтэй байна. Тэр сургуулийн захирал энэ төр бол ерөөсөө манайх одоо сургууль тартсан гэж одоо ингээ ярьж ийн гэдэг асуудал чинь юусэн хүн бүхд төрс ажилласан хүн дэрч гсэн ажиллаа хийхгүй байгаад л холбогдлоо. Тэнтэй чинь анхаарал тавиад одоо тэр одоо унсан байна үгүй байна уу гэдгийг чинь шалгаад бүрэн бүтэн байдлыг хянаад ингээд тэр чинь сургуулийн орчин гэдэг чинь хизээч тоглож байх хэвэл гэж би ойлгодгоо шүү дээ. Тулгуур төмрийг нь гангасан, хулгай талцсан, сургуулийн цахирал жижигрүүд нь хяналт тавьж ажиллаагүй. Хаан хандсан гэд олон асуудлуудыг араасаа дагуулсан энэ хэрэг дахин өөр сургуулийн орчинд гарахыг үгүйсгэхгүй юм аа.